За, бүх дэлхийн давчантай олон улсын манлайлагчид минь, сайн байна уу? Би бол Дундад улсын Өвөр Монголын Шилэнгол аймгийн Сулуун Цагаанар нутагтай мянган мөргөжилтэй малчин гаралтай Айшингагийн Алтантуяа 4-р жиргэлийн оюуны дасгалжуулагч байна. За, тэгээд энэ тэргүүнд супер зам сургаалтыг үүсгэн байгуулсан Доогон багшдаа маш их хүндэтгэл, хайр, талархлыг дэвшүүлж байна. Дараа нь ерөнхийлөгч Петр Сэлэхэндээ, Робдра багшдаа, Расул, Вайрон олон олон өндөр жиргэлийн багш нартаа маш их хүндэтгэл, хайр, талархлыг дэвшүүлье. Дараа нь Саруул багш болон миний хамгийн хүндэтгэж, хайрлаж биширдэг бид бүхэндээ хамаг байдаг бүхнөө бид бүхэндээ зориулсан Гэрэлмаа багшдаа чин сэтгэлийн талархалаа дэвшүүлж байна.